байдаг юм биш үү? Зүгээр чинь зүгээр би зүгээр санаандгүй очсон байхгүй, тэн дээр очсон чинь тань өөдөөс зүгээр үнээ сүүм өгч мөгч юу яриад байгаа юм бэ? Яана эгч тогон цогтой толгой дотроос хамаг юм ходдоод байна. Би байгаад байна. Зүгээр энэ хажуу талын нөгөө хулган муур хоёр ёлконд явсан уу яав. Эрэгчээ та яагаад байгаа юм бэ? Түрүүнээс хойш би хэлээд байсан шүү дээ, хэлээд байсан шүү дээ. Тэр биз дээ. Одоо гоё тайвширд өөрийгөө аймар гоё гэж бодчих. Одоо гоё бай, гоё гоё. Би гүнж юм байна. Одоо эгч чинь тогон цохиулаагүй шүү дээ. Тэр чинь за миний дүү одоо тайвшир за юу. Миний хулган цөөрөмдөө сайхан амьдар. Яг солиороод байгаа юм бэ? Энэ толгой дотор үлгэр холилдоод байна. Яана одоо яана. Яана энэ одоо яасан олон өндөгнүүд вэ? Яана дээш толгой яана ямар тэнэг юм бэ? Тогон цохиулах чинь ёстой аймар болдог юм байна. Яагаад байна? Юу энэ түрүүнээс хойш нөгөө нүрээ будаад байсан дахиад байна уу байхгүй? Чи яаж юм бэ миний ханиа? Гараад бас айхгүй удсан уу? Чи яаж байгаа бэ? Чи он солигдох чи чи аль наашаа зүгээр үү? Чи яава? Яава? Юу болоод байгаа юм бэ Гамбаа? Яагаад байгаа юм бэ? Яасан бэ? Гэр орондоо байгаа ч чи одоо хүн зовоогоод байгаа ямар хэцүү юм бэ чи? Намс толгой яасан бэ? За сүүлийн үеийн хүүхнүүдийн засалт хүүхнүүдийн засалт дижитал 220 киловатт гэдэг засалт юу сүртэй юм чи? Ийм засалт гэж юу? За. Хаагур яваад байгаа юм бэ? Ер нь намайг байхгүй бол та нар ер нь яах болсон юм бэ? Яах вэ? Яах вэ? За. Яасан бэ? Юу болов? За зүгээр болоо миний муухай би бурхнаас гуйсан. Бурхан минь надад хань хайрлаач. Бурхан надад ийм хөөрхөн гахай хайрлаад. Аа хань хайр би сая тогон цохиулаад бүр тэнэг болчоод штэ. Юу яриа болоо? Тогон цохиулаа та дөнгөж сая. За аль байз хаалга дуугарч байна уу? Нам чи намайг байхгүй намайг байхгүй. Юу болоод байгаа юм бэ? За амрыг ирээ. Ямар ордог гэрлэгөө гүйж ордог юм бэ та? За, алив юм да. Надтай зүгөө. Алив гар. Ийш. Яна юу болсон бэ? Зүгээр. Яасан бэ? Бэрэгчээ юу болсон бэ? Яна Яана бэрэгчээ юу болсон бэ? Яасан бэ? Күртэг аваана күртэг Яна юу яалаа штэ. Сая нөө гахай дахиад орж ирээд аваа. Биш дахиад гахай хоёр. Үгүй биш. Юу ахын чи сая ахын чи дөнгөж сая дөрөв хугацаа дахиад орж ирээд аваа. Чагтаа орж ирээд аваа. Юу яа ах их чинь яваад аваад ирээ мэдэв. Ах бид гараараа бид миний дүү нар наана байж байгаараа орж хоол гал дээр тавьсан байгаа шүү. Яна би араас орчих юу. Тэр бэрэгчээ. Бэрэгчээ. Зүгээр л ах чинь. Яа. Яа. Яасан бэ гахаа Би чамд хэлээд ирсэн шүү дээ, хэлээд ирсэн. Гэр орондоо ууж идэлтэй яа. Хайш юм бэ чи ойлгосон, ойлгосон. За. Юу яа мэдэв. Гэртээ байж бай миний хань заа. Миний дүү нар гэртээ байж бай. Би юу яагаад би нэг шинэ он солигдох байгаа юм байна. Би яваад нэг шампанск оргилуундаа нэг жаахан чихэр жимс аваад ирье заа юу. За. Гэртээ байцгааж байгаарай бүгд миний куртк аваана. За ишээ ишг нүцгээ явчих. Энэ аваад. Их чи даар шүү дээ. За. За, нааш ийш. Энэ эгч нь ааж. Харин хайч чухал. Хөөш. Энэ эгч чинь арай удаж шүү. Арай тий. Аа? Гур санаа зовж ингэж их уддаггүй штэ үгүй тий. Одоо цаг хэд болж байна? Яг 10 цаг. Утсан ч холбогдохгүй. Хүн болчихно уу? Бараг болцсон. Хүү. Ингэсэн бол яах вэ? Арай үгүй байх аа. Йой. Арай үгүй л үү дээ. Баярлалаа гэж дээ. Аа! Ингэсэн бол яах вэ? May I have your attention, please? May I have your attention, please? Will the real Slim Shady please stand up? I repeat, will the real Slim Shady please stand up? We're gonna have a problem here. Y'all act like you never seen a white person before. Jaws all on the floor like panic. Tommy just burst in the door and started whooping her ass worse than before. They first were divorced, throwing her over furniture. It's the return of the. Oh, wait, no, wait, you're kidding. He didn't just say what I think he did. Энэ арай үгүй байх аа, тийм ээ. Арай ч тий, арай ч тий. Арай үгүй байх аа. Ингэсэн бол яах вэ? Юу? Йоо, юу гэж дээ ах аа? Та одоо ямар аймар юм боддог юм. Арай тэгэхгүй. Үгүй юм бодсон юм байна. Яг одоо Юу бодоод байгаа юм бэ чи? Бүгдээрээ гарч хайх уу? Энэ эгч чинь ирээгүй юу? Одоо цаг тулж байна. 11 хагас. Энэ арай удаж байна биш. Яаж вэ? Та нар хүнийг хэзээ ч хайрладаггүй үстэй. Та ядаж хоол унд хийгээд өгчөөд байдгийн дандаа орой болгон согтуу ирж эгчээ дандаа зовоодог үстэй. Хүнийг хайрлаж хүнээр хайрлуулдгийн зай байхаа. Одоо гэсэн чинь нэг л санаа зовсон хүмүүс. Та нар хэн ч бэр өвчин төлөө сэтгэл санаа зовдоггүй үстэй. За, юу яа? Ерөөсөө дүү нараа хэдүүлээ гарч эгч чинь хайцгаая. Тэгэхгүй. Аа, тий. Ерөөсөө гаръя. Юу вэ? Хүүшээ чи хааж юу? Чи цагийн дотор зогслоо шүү дээ. Зүгээр юу чи дүү нар яаж байна? Зүгээр хөөш миний дүү нар нааш. Яана эгчээ. Эгчээ. Зүгээр зүгээр зүгээр. Хүүшээ эгчээ. Зүгээр үү яаж юм? Ав дүү нар гарч. Яагаад хайж байгаа гэдэг Харин хүлээж Яг даваа гарлаа юм биш үү? Хэд вэ? Дөрөв. Эгчээ. Ямар гоё юм бэ? Оо, 12 цаг болсон. За ингээд энэ 2008 он элэг бүтэн элбэг дэлбэг аз жаргалтай сайхан амьдарцгаая бүгдээрээ за юу. Шинэ оны хүргэе.